Сайн байцгаана уу, миний бичлэгийг тавтай морил. Тэгээ та нар үзсэн байх, миний өчигдөр оруулсан ramen mukbang гээд бичлэг байгаа. Тэгээд тэрийг үзсэн бол тэгээд юу манай би л дүүгээ тэгээд үзье ярьсаагүй, тэгээд жоохон юу төвөгтэй гэсэн болохоор тэгсэн байхгүй. Тэрнээс та нар битгий буруугаар бодоорой. Тэгээ бас тэрийг харсан бол уучлаарай. Би дахиж тэгэхгүй гэж амлая. Тэгээд манай дүү бас аймар хөөрхөн, би дуудаад ирье за юу. Одоо манай дүү ирж байгаа. Тийм болохоор юу манайхан тэрийг үзсэн бол тэгэл уучлаарай за юу, битгий намайг үзээ ядаарай. За тэгсээгээл болоо ах та тэгэл бас тэр дүүн муугаа зогсож байгаа нь тэр худлаагаас зогссон байхгүй юу. Хөө ингээл тэгэл манай дүү нь би ингээ гараа ингээ жоохон гүрэн хэлсэн болохоор ингээ цохиод жоохон чанга дуусан байхгүй юу. Тийм болохоор ерөөсөө өвдөөгүй болохоор тийм болохоор тийм. За тэгэл намайг бас уучлаарай. За яг тэгээ би дахиж тийхгүй гэж амлая. На на на. Чик чик. За бүгдээр нь амлсан гэж найдаа. Тэгээд манай бичлэгийг сонирхож байвал миний надлуу subscribe дараад өгөөрэй. Баярлалаа. За манай дүү энд ирсэн байна. Тэгээ хэр хөөрхнийг нь харуулах гэж ирсэн болохоор та нар хараарай. Хөөрхөн байгаа манайхаан. Гэж. Хөөрхөн болохоор л яасан гэхдээ бөхөөтэй зогссон юм байгаа. Тийм болохоор би дүүгээ үзэн ядаагүй шүү. Та нар буруугаар ойлговол тэгэл миний буруу биш шүү гэдэг шиг. Ня аймар хөөрхөн байж юм. За энэ PJ юм шиг л харагдаад байна. За. Ингэсэн чинь утас нүүрлээ явж шít. Ня ня. За тэгээд манайхаан би дүүгээсээ ганцхан юм асууя за юу. За тэгээд чи өчигдөр гоё мэд бичлэгэн дээр ямар хийсэн? Гоё хийсэн үү, муухай хийсэн үү? Гоё хийсэн. Яг юу нь гоё хийсэн бэ? Гэм нь гоё юм уу? Тэгээд надад хайртай. Хайртай. За манайхаан тэгэл би хэлчихье. Тэгэл өнөөдрийн бичлэгтээ ингэж дуусаж байгаа. Тэгээд би дараа удахгүй шинэ хөгжилтэй бичлэг оруулна. Тийм болохоор баяртай. Тэгээ би бас өдөржингөө хичээл байж би өдөржингөө хичээл хийж суусан болохоор жаа ядарсан байгаа. Тэгээд нүдний тоогоор ингэж улайчихсан байгаа. Тэрнээс уйл муйл аюу яагачгүй шүү за юу.